Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол улсын хууль тогтоомжийг уламжлах үндсэн чиглэлийг 1998, 2001, 2005, 2009, 2017 онуудад Монгол улсын хурлаас тус тус баталж байсан бөгөөд хууль тогтоомжийн тухай хуулийн 7-р зүйлийн 7-2-т хууль зүйн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулах холбогдох байгууллагын саналыг авч нэгтгэн судалсны үндсэн дээр үндсэн чиглэлийн төслийг засгийн үндсэн чиглэлийн төслийг засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт нийцүүлэн боловсруулахаар заасны дагуу хуулийн төсөл Монгол улсын их хурлын тогтоолын төсөл гэсэн хоёр үндсэн хэсэгтэйгээр боловсрууллаа. Хууль тогтоомжийн тухай хууль заасны дагуу Монгол улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл боловсруулах үндсэн чиглэл батлах тухай Монгол улсын их хурлын тогтоолын төсөлд засгийн газрын гишүүд түүнчлэн улсын дээд шүүх, улсын ерөнхий прокурорын газар, шүүхийн ерөнхий зөвлөл, хүний эрхийн үндэсний комисс, Монгол банк, санхүүгийн зохицуулахороо хуульчдын холбоо, Монголын үндэсний худалдаа хажуудрын танхим зэрэг холбогдох байгууллагаас санал авч нэгтгсэн болно. Өмнө нь Монгол улсын их хурлаас хууль тогтоомжийг уламжлах 5 удаагийн үндсэн чиглэл баталж хэрэгжүүлж байсан байна. Тухайлбал 2000 он хүртэл боловсруулах үндсэн чиглэл нийт 118 хуулийн төсөл тусгацнаас 62 нь батлагдсан. 2004 он хүртэлх үндсэн чиглэл 138 хуулийн төсөл тусгацнаас 96 нь батлагдсан. 2008 он хүртэлх үндсэн чиглэл 125 төсөл тусгацнаас мөн 96 нь батлагдсан. 2012 он хүртэл боловсруулах үндсэн чиглэлд 174 төсөл тусгацнаас 93 нь батлагдсан. 2020 он хүртэлх үндсэн чиглэл 201 хуулийн төсөл тусгацнаас 96 тус батлагдсан байна. Монгол улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл боловсруулах үндсэн чиглэлийн төсөлд нийт 149 хуулийн төсөл, Монгол улсын их хурлын тогтоолын 12 төсөл тусгацсан. Үндсэн чиглэлийн төсөл тусгацсан 149 хуулийн төслөөс 2020 онд 35, 2021 онд 81, 2022 онд 21, 2023 онд 12, Монгол улсын их хурлын тогтоолын төслөөс 2020 онд 3, 2021 онд 3, 2022 онд 4, 2023 онд 2 тогтоолын төслийг боловсруулж өргөн мэдүүлэхээр заасан болно. Үндсэн чиглэлийн төсөл тусгагдсан 149 хуулийн төслийн 54 нь шинжилсэн найруулга, 43 нь анхдагч хуулийн төсөл, 42 нь хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, 10 нь олон улсын гэрээ соёрхон батлах тухай хуулийн төсөл байхаар тусган засгийн газрын хуралдаанаар хилцүүлэн оруулж ирж байна. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл боловсруулах үндсэн чиглэл батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн хилцэх хэсгийг шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.